сайн байна уу? Шүнийн гал тэрэг хамтлагийн хайсан шоколад дооны үгэл хэлийг хичээлийг хөргий. За энэ донд дөрвөн аккорд ашиглаж байгаа. Эхнийх нь ре мажор. Тэгээ ми минор. Соль мажор. Ля мажор. За ашиглах цохилтын хувьд доошо, доошо, дээшээ, дээшээ, доошо. Тоонд үзлээ. 1 2 2 3 и 4 и 1 2 и 4 и 4 и. За энэ дооны үед нэг мөрөнд дөрвөн бүтэн цохилт ашиглана. Тэгэхээр дандаа дөрвөн аккордууд байгаа учраас нэг нэг бүтэн цохилт хийгээд явход болно. За эхний хоёр мөрийг харцгаая. Ре мажор, ми минор, соль мажор, ля мажор. За ингээ явах нь. За 1-р байдгаа жишээ болгоод уулж үзье. Лонх тай дарси. Гэнэс гарууж ирхөө. Зүрх зориг минам тэйдэс. Чамай би үнслээ. Одоо тахилцруу орно. Тахилтан дээр нэг бүрэнд 3 аккорд байна. Тэгээ эхний хоёр дээр тэр за 1 1 цохилт хийгээд ре мажор дээр 2 бүтэн цохилт хийн. Тэгтээ 2 дахь дээр нь чигчүүр гавчл арай гой сонсогдно. Тийм ээ. Тэгээ 2 дугаар мөрөнд адилхан ми минор ля мажор гэж явчаад энэ тахилтаа 2 удаа давтаж дуулдаг байхгүй. Тэгээ эхнийх дээрээ шоколад гэдгээ хэлээд шууд дарснаас ч гээд ордог учраас шоколад гэдэг дээрээ ре мажор ш ми минорыг аав. Тэгэхээр дарснаас ч илүү амт гээд орно гэсэн үг байхгүй. Тэгээ үргэлжлүүлээд ми минор ля мажор. Тэгээд сүүлийнх дээрээ бол ре мажораар дуусна. За тахилцгээд дуулж үзье. Чи дарснаас ч илүү амттай. Харин би хайсан шоколад дарснаас ч илүү амттай. Харин би хайсан шоколад. За мэдээж 2 болон 4 дээр цогтөг доошо цохилтын хооронд хаачж болно тий. Хагаад ингээ зөгчиж олно. За энийгээр 2 дугаар багдга явж үзье. За мэгтэй болохгүй. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Асууж тодруулах зүйлээ сэтгэл хөдлөлт бичиж үлдээгээрэй. Бас subscribe гэсэн тавчин дээр дарж бидний ажлыг дэмжих юм артва. Баярлалаа, баяр таа.